хэрэгтэй. За орчин үед иргэд аж ахуйныч байгаль, ус хөрсөнд бохирдол багтаагаар эрчим хүчний хэмнэлтэд, дэвшилтэд технологи бүхий халаалт, дулаалгын системийг илүүд үзэх болсон. Тэгвэл таны яг хааж байгаа тэрхүү нам даралтын зуухыг 2002 оноос хойш үйлдвэрлэж байгаа оргил хөрөнгө инженерийн компани шин зуух үйлдвэрлсэн байна. Ингээд тэдний үйл ажиллагаатай танилцъя. Эрчим хүчний техник тоног төхөөрөмж үйлдвэрлэлийн салбарт тасралтгүй 19 жил үйл ажиллагаа явуулсан оргил төрбин инженерийн компани төвийн халаалтын шугамд холбогдоогүй аж ахуйн нийт иргэдэд усан халаалтын 500 м2-аас 100 мянган м2 талбайг дулаанаар хангах ишгэ зуухыг санал болгож байна. Манай компани 10 кВт-аас 100 кВт-ийн хүчин чадалтай бага аврын зуух, 100 кВт-аас 800 кВт-ийн хүчин чадалтай дунд аврын нам даралтын зуух, мөн 800 кВт-аас 2500 кВт-ийн хүчин чадалтай өндөр даралтын зуухнууд үйлдвэрлэж байгаа. За, өндөр даралтын зуухнууд нь хэвчлэн аймаг сумын төв, сургууль цэцэрлэг, томоохон үйлдвэрлэгчдийн газруудыг халаалт дулаанаар хангадаг. За, өндөр даралтын зуухнууд маань утас орогч утааны усан шүлтүүр үнс баригчтайгаар тоноглогдсоноор стандартын шаардлага хангаж ажиллаж байна. Манай зоохнууд нь болохоор ихэвчлэн одоо сургууль цэцэрлэг, яг төвийн дэд бүтэцт холбогдох боломжгүй газруудад ихэвчлэн суурилагддаг. Яг хөө зарим тохиолдолд бол төвийн шугамд холбогдсон газруудын одоо төвийн дулааны зардал өндөр гардаг болохоор манай зоохыг бас сонгож хэрэглэдэг. За, хамгийн давуу тал нь болохоор зоох нь галын хөлтөд усан болон агаар хөргөлдөг хослуулалт хийгдснээрээ төлс зарцуулалт одоо харьцангуй бусад зоохнуудаас бага хэрэглэдэг. Европ стандартын зоох болон одоо хятадын зоохнуудаас бол төршийг 40-70% хүртэл бага хэрэглэдэг. За, хятад зоох ашиглаад 10 тонн хэрглэжсэн газрууд бол манай зоохыг аваад 5 тонн төрс зарцуулдаг. Ишгэ зуухан төлс зарцуулалтыг 40-60% бууруулж таны хэтвчэн дэх мөнгөг хэмнэн агаарын бохирдлыг 30-60% бууруулна. Мод, нүүрс, хогн нүүрс, шахмал түршгэгчлэн бүх төрлийн түршээр ажилладаг стандартын шаардлага бүрэн нийцэн бүтээгдэхүүн юм а. Оргил төрбийн инженерийн компани үйлдвэрлэж байгаа ишгэ маркийн усан халаалтын зуух нь байгаль орчин дээлтэй, утааны шүүлтүртэй, бүрэн шаталттай эрчим хүчний хэмнэлттэй, оюуны өнгөчийн гэрчилгээтэй бүтээгдэхүүн юм а. За, би эрчим хүчний салбарт халаалтын зуухны зохион бүтээгчээр 20 гаруй жил ажиллаж байна. Монголын 17 аймагт Баяр Эдгээр зуух сөрлөлгөө, бусад бүх аймагт зуух сөрлөлж гэсэн чанартаар хамгийн их анхаарч байна. Одоо бид нар халаалтын зуух үйлдвэрлэхдээ гол экран, халаалтын экран хоолойнуудыг бүгдийг Оросын ойлгүй турваагаар хийдэг. Халаалтын зуух бол хамгийн гол нь найдвартай ажиллагаа байх хэрэгтэй. Хэлбэр байх хэрэгтэй. Зах зээлд худалдаалагдаж байгаа ижил төрлийн бүтээгдэхүүнээс чанар баталгаатай байдлаараа оргил төрбөний халаалтын зуух ялгардаг. Тухайлбал Баянтегийн Урхан нүрс тортог ихтэй илчлэг өндөртэй байдгаас гадаад болон дотоодын зарим халаалтын зуухны галалгааны ам нь уурч гажилт өгдөг. Мөн тортогондоо бөглөж үйл ажиллагаанд доголдож хөөлөх ойр ойрхон солих шаардлага тулгардаг. Тэгвэл оргил төрбийн инженерийн компани үйлдвэрлэдэг усан халаалтын зуухнууд нь эд ангууд нь гажиж уурахгүй сайн чанарын орс материалаар хийгддгээс гадна ямар ч тортогтой нүрс бүглөрдгүй тортог тогтдоггүй болгон сайжруулсан. Мөн орон нутгийн зарим газрын усны онцлогоос хамааран хатуулга өндөртэй усыг зөөлрүүлэх нэмэлт шүлтүүр сулгахнаар онцлог юм а. Аймаг орон нутгийн нөгөө нүүрсний уурхайнуудын одоо нүүрсний илчлэг онцлог хөө тортогонд нь тохируулан хийгддэг манайх гурван төрлийн тийм хөө тортогд тохируулсан загвартай. Өмнө говь одоо Баян Онгор аймаг, Өөр Ангаа аймгийн нүүрсний илчлэг тохируулсан манай эрчимтэй алдаа зоох байдаг. Монгол инженерийн 19 жилийн хугацаанд ур ухаа сэтгэлээ шингэн бүтээсэн эдгээр нам даралтын зуухыг зөвхөн том талбай бүхий аж ахуйн нийт хэрэглэхээс гадна өрхийн хэмжээнд 100-120 м2-аас том талбай бүхий айл өрх одоо хаус удаж мөн хэрэглэж болно. За, энэхүү бүтээгдэхүүнийг нь за үнэлэн 2019 он нийслэлийн шинжилгээ үйлдвэрлэл инновацийн газраас шилдэг инновацийн бүтээгдэхүүн шагналыг олгосон байна. Манай компанид айл өрхөд зориулсан одоо бага аврын зоохнуудаа өмнөх жилээс эхлээ үйлдвэрлэж эхэлсэн. Энэ зоох маань болохоор зоох нь өөр 16 кВт-ийн хүчин чадалтай. Гадуураа усан цамцныхаа гадуур чулуун хөвөн дулаалгахтай, гадуураа нэмгэн листээр бүрж хийгдсэн. Ингэснээрээ бол одоо төлс зарцуулалтыг ердийн одоо нам даралтын зоохтой харьцуулахад 30-40% төлсний зарцуулалт багтаа галгаа хоорондын тийм холтой зоох байгаа. Энэ зоох нь болохоор өөр дээрээ 6 кВт-ийн цахилгаан тентэ очно. Мөн галгаагаар хослож ажиллаж болно. Ийм зуух байна. За, энэ зуух маань болохоор 20 кВт-ийн хүчин чадалтай, ойролцоогоор 150-200 м2 талбай халаана. Ихэвчлэн
жижиг дунд үйлдвэрлэлийн газрууд агуулах гараж одоо тохиромжтой хэрэглэгчийнхээ одоо хүсэлтээр баг орын жижиг зоохнууд маань дээр нь цай хоолтны тоо тавьдаг тийм зорилтоор бас цахилгаар үйлдвэрлэж болно. Энэ зоох маань болохоор одоо бусад төрлийн зоохнуудаас арай жоохон боловсронгуй хийгдсэн сүүлийн үеийн одоо татрах хийц маань одоо арай технологийн баг зэргийн шинжилэлд оруулж өгсөн. Дээрээс нь за нөгөө нөхцөл байдал ямар газар хэрэглэх вэ гэдгээс шалтгаалаад утас орогчийг мөн суйрлуулж байна. Вентилятортаа бас суйрлуулж болно. 20 кВт-ийн хүчин чадалтай цахилгаан тэн 9 кВт-ийн цахилгаан тэнтэй очино. Хэрэглэгч маань зөвхөн цахилгаанаараа халаагаад ээж болно. Мөн төшөөрөө хослуулаад ажиллаж болно. Ойролцоогоор за 20 кВт-ийн зоох маань ойролцоогоор 250-аас 300 метр квадрат талбай халаана. За 40 кВт-ийн зоох маань 350-аас 400 метр квадрат талбай халаана. 50 кВт-ийн зоох маань 450-аас 600 орчим метр квадрат талбай халаана. За манай компани одоо үйлдвэрлэж байгаа зоохондоо Оросын албаны улсын үйлдвэрийн утас орогч буюу Демсосыг суйрлуулдаг. Энэ утас орогч нь болохоор олон жилийн насжилт даадаг өндөр халуунд тэсвэртэй дуу чимээ багтаа учраас хэрглэж байгаа хэрэглэгч нартай ая тухтай нөхцөл байдлыг одоо хангаж өгдөг ийм утас орогч байна. Аргил төрбийн инженерийн компани шинээр хэрэглээн нэвтрүүлж байгаа цилиндр зурхны давуу тал нь усан болон гагарын хөргөлтийг хослуулан хийснээс бүхэл нүрс, хог нүрс, шахмал түшээр галдаж болдог давуу талтай. Шаталтынхаа дулааныг зуухан дотор авч үлдэх зорилттой хийгдснээс төрш баг зарцуулдаг халалт сайтай эрчим хүчний хэмнэлттэй зуух болж байгаамаа. Одоо Монголд ажиллаж байгаа цилиндр зуухнууд болохоор төлсөн шүүрэн дээр шатаад дэшээ халах гадаргаа халаагаад одоо дулаан одоо нэг хэсэг нь шууд дэшээ алддаг. Тэгээ бид нэр алдлыг засаж цилиндр зуухан дээр гурван дэвшил гаргаж шинэ цилиндр зуухыг энэлээс цаг цайд нэвтрүүлэх гэж байна. Одоо энэ цилиндр зуух болохоор ямар төлшө голохгүй төлнө. Дээрээс нь яг төлшнийхад дулааны галын хаотлынхаа дээр авч үлдэнэ. Хөрсөн утаа гарах зорилготой тийм шин зуухыг энэлээс цаг цайд нэвтрүүлнэ. Тухайлбал шарын голын урхаад ишгэ зуухыг байрлуулснаар жилд зарцуулдаг 378 сая төгрөгөөс 300 сая төгрөгийг хэмнэж чаджээ. Анх 2003 онд шарын голын урхаад 1000 кВт-ийн 500% үйлдвэрлэл суурилуулж байсан. Тэгэхэд урхаад дулааныхаа зардал дээр 378 сая төгрөг байсан зардлыг 77 сая 291 мянган төгрөг бол жилд 300 сая төгрөг гаруй сая төгрөгийн хэмнэлт гаргаж байсан. Баян Онгор аймагт би 3 объект зоох суурилуулсан. Баян Онгор аймгийн зоохнууд ер нь ихэнх нь харуутаа гардаг. Одоо тэнд суурилуулсан манай 3 зоохнаас л харуутаа баг гардаг. Тэрүүгээрээ бас тэндээ үнэлэгдэж байгаа. Монгол инженерийн уруухан гаргаж хийсэн эдгээр эрчим хүчний хэмнэлттэй дэвшилтэт зуухнуудаар оргил төрбийн инженерийн компани оюуны өмчөөр баталгаажсан 12 патент эзэмшдэг. Цаашдаа ч байгаль экологи дээлтэй дэвшилтэт технологид суурилсан халаагуур зуухыг зах зээлд нэвтрүүлэхээр зорж байна. 2022-23 оноос бид нэр халдалтын зуухны зах зээл дээр төлш баг хэрэгэлдэг автомат зуухнуудыг нийлүүлнэ. Одоо бид нар 50 кВт-аас 2500 кВт-ийн хүчин шидэлтэй автомат зуух үйлдвэрлэж нийлүүлэх зорилготой байгаа. Төвийн шугамд холбогдоогүй болон шинээр ашиглалтанд орох барилга байгууламж, хувийн орон сууц, сургууль, цэцэрлэг хүлэмж агуулах үйлдвэрлэл үйлчилгээний газрууд, аймаг, сумын төв, хотгон, орон сууцны хороолол зэрэг дэд бүтэц төвийн шугамд холбогдох боломжгүй бүх төрлийн газар объектыг оргил төрбийн инженерийн дулаанаар хангахад бэлэн байна. Хаяг Баянгол дүүрэг 4-р хороо Гурвалжингийн гүр даваад цөөн урталд өөрийн байрандаа таны хүссэн хэмжээнд тулгуурлан халаалтын зуух үйлдвэрлэж байна. Холбогдох утасны дугаар 7028 8833 2818.